За шуудаг нэвэрсэн шахат дотаа гаргаад ирсэн мордсон. За энэ дэсээ хавирц юм байна. За энэ дээр ууган баяр гэсэн бол хавир ирэх бол юм боломжтой байсан юм байна. Хи одоо огшоож өргөж явахаар ганцхан зайлаа тавирцсан бол энэ дэс л бас унаа байж болдгоо байсан юм байна. Хавсраа дутуутлаа. За мөшгчхи үед энэ дэс хавирлаа гүцэлээ. За сайхан хавирлаа да мөшгөнгууд нь буцаагаад нөгөө талдаа зайллаа тавирчж байна. Дуусан. За элэг усны верснаас нэг верцгийн шихуй зүүн талдаа тоцоолоо тавирцсан юм байна. Улсын нэг чинь амар заяа. За даваа очроос бүрүү дуугарслан. Зур баруун гараараа зугатаад баруун талдаа дагуулаад хөдөлгөөлөө. За тэгнэ. Давуулсангаас ялчгүй мордоо ирэх бол үнэхээр бүрэн боломжтой байсан юм аа. Одоо битэр хилж дуусаагүй хад ганцхан мордоо л мхийн даалгаж байна. Хөвсгөл аймгийн их уулсан мэн Харьяат хөвсгөлийн хүчтэн дэвжээ. За хөрөө дуусан. Улааны 4-р цахилгаан станц компани Imperial Gold Mining Company. За бирт зогсолт зайтай тав хайлтлаа хүчээлээ. Тэр санаа дарамгийн үйл эхний хөлбөр боловсруулалаа да. Ховд аймгийн Дарвис сумын Харьяат ховд бүхийн дэвжээ. Алдрын спортын хороо бүрдэн говь компани өх аймгийн өрсөн бэлдэрж юмцэн 50 аймгийн өрсөн бат цөхөр 2 давлаа. За Монгол улсын хаарцаг төдөн дөрж өсгөрөөд үгэн шав. Унснор үхэн гал бэлтгэлээ бацаа. За одоо бүр жаргал өвчм бол зүүн талдаа дахимддаг байсан сая бүр баруун талдаа дахимдаад унгаж байна. Сар хоёр талдаа дахимдах мөхийг бол гаргаж байгаа юм байна да. 36 насндаа улсын хаарцаг болж байна. За 2011 оны сар шинийн баяр төрүүлсэн баярлалаа зүүн хөвмөрөөгөр өчрөө өхөн өвдгөлүүлж байсан бол өнөөдөр зүүн мордоогоор одоо олон одоо улсын хаарцаг цацавшир хангай нарыг давж байна. За мөн бас баруун талдаа дахимдаад давж явчихсан юм байна да. Зүүн мордоод үнэхээр даацтай орж байна. Хочин нэгэн насандаа төрийн хөөр наадан төрүүлэх үү гэдэг бол хэдхэн мөчийн дараагаар шийднэ. Хоёр. За өхөлдөө сулгачихлаа. За ястаа нэг санаа дарамгийн хэрэгтэй бол одоо очирсан бол өхөлдөө сулгачих юм үнэхээр ямар ч үед ямар ч баригдааны мэдрэмж ирдэг гэдэг юм аа гэдэг бол манай өхийн хөвгөтүүд мэдэндээ. За хэдхэн мөчийн дараа гэдэг байхтай мэдэрлээ те. Үнэхээр мэдэрлээ. Саяар энэ жил нэг 6-аас 7 ноч төрөх болов тийм ээ. За баруун талаа давхарчлаа. Давхарчлаа. За ихдээ бид бүхэн чичүү гэдэгтэй. Даншгийн наадмын. За даншгийн наадмын бол дөрвийн даванд таарч үрдэ давж ирсэн. Өнөөдөр даагахад дахиад давж байна да. Цэрэн дохтох. За хэн алдаа гаргасан тунах магад. За салгаа хаврай. Бид хоёр бол ярьж байсан шүү дээ. Барицгүй хавсарчих үү те гэж. Гүр саяхан ярьж байсан. За үнэхээр мэдэрч ярьжээ. Энэ барицс бол энэ мөхөл үнэхээр үеийнх нь үнэхээр даацтай ордог юм. Содлон дөрж ирсэн бол гомо юм дунлаа та. Энэ одоо үе мөчний л урттайг нь л давуу тал шүү дээ.